Тэр марлага бүсгүй байна те. Угаса сайхан бүсгүй штэ те. Тэгтээ чи угаса тэр чи зохиолын дагуу байхгүй юу? Та нар намайг хар. Тэ? Унсан бүгд би унгасан байгаа үст те. Тэг хүмүүс намайг амар ярьж байгаа байхгүй юу? Чи яста нэрэ батриал гэн хавриал гэн ихэ бүх эхлээ та нар бүхөө судал. Би мордсон. Гэхдээ яг ихтэй юу? Гэхдээ яг тэр юу нь бол зохиол төр байгаагүй нэг юм аахгүй юу? Нэг байгаа. Тэр нь яг хөө угаана гэж хэзээ зохиол төр байгаагүй л байна. Намайг байраарэ гэ. Тэр ч байгаагүй. Би зүгээр импровизатор явцсан байхгүй. Зарин тэрийг Монгол иштийн урал гэж би даач бодоагүй. Гэхдээ тэгээд ачаар миний нөгөө нэг Instagram-ийн followers тэгээд 3000-аар нэмэгдсэн. Гэтэ амар хэцүүм бэлээ. Амар хэцүүм бэлээ. Юу 5000 хүн намайг тэгээд зүгээр л төмсөөр дуудчих. Ахаа 3000 нэмдэ нийл 5. Нэг дор 5 8000 мессеж ирчихэ байхгүй. Төмөд хүний уцагч чинь дийлдэхгүй юм бэ. Ямар ч юм уцаа шинжилсэн шүү дээ. Яг тэрнээс хойш нэг рекламын санал бол ерөөсөө дуусах байлсан. 2 кинонд дүр орууллаа. Тэ? Одоо манай Монгол ичтэй бас баярлалаа.